За сайн байцгаана уу их юм үзэгчтэй. Өнөөдрийнхөө синдикат ток нэвтрүүлгээ эхэлж байна. Энэ удаагийн сэдв маань тед ба бид гэдэг сэдвийг бид хөндөж байна. Энэ нэвтрүүлгийн зочдоор гадаад хэргийн яамны консулын газрын захирал Ариун Болд, эдийн засаг судлаач Найдлаа, цахим хөртөө төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн дарга Лодор Авсал, мөн шинжилгээ ухааны технологийн сургуулийн бас Сэр Дам өргөдөрсөн байна. Та бүхэнд маш их баярлалаа. Саяхан гадаад хэргийн харьяатай газраас бас эцсийн байдлаар нь авч үзээ хэрэгтэй зэрэг За нэг 1700 орчим хүн байгаас 1070 одоо хүүхэд байна. Гур одоо гадаадын одоо паспорттай бичигэрмтэй ганчээрээ орсон суугаад бүртгүүлсэн байна гэж. 144,000 гаруй монголчууд гадаадын одоогоор бараг 70 гаруй улсад амьдарч байна. Тэнчэнээс бараг тэдний эрх ашийг хамгаалж өөрсдийн сайн дураараа эвлэлтэнд нэгдсэнээр 400 гаруй төрийн бас байгууллагууд байгаа юм байна. Англид одоо ингээд насаараа амьдарсан одоо ингээд бараг институт болох хүмүүс байгаа байхгүй. Тэд нар бол бараг тухайн улсад томилтоор ирж байгаа элчин сайд консулаас илүү нэр хүндтэй илүү субъектд одоо тэр улс төр институттүүдтэй холбогдож ажилладаг соёлын элчин болдог тийм хүмүүс бид чинь хамгийн анх 91 онд Дандын сум гээд инженер хүн анх удаа Монгол улсаас хөрөгдлөөч цагаачилж ирсэн байна. Гадаад байгаа монголчууд бол Монгол улсын монгол үндэстний хөгжлийн том их хүч яхаар гом юм ба. Тэрийг бүр ингээд зориудэр харин гадагш нь явуулдгийг нь явуулаад ахын авах тиймэрхүү байдал бодлого бариулахыг зөв гэж бодож байна. Би ихний асуултаа тавья. Сая хэвлэлийн мэдээнүүдийг давхар сошиал медиаг анзаарч яхад ялангуяа нөө Далай ламын айлчлалтай холбоотойгоор гадаад хэргийн яамны сайд мөн хориглол сайдын хэвлэлийн багварлын бичлэгийг би сайхан үзээ байж ирсэн. Тэгээ тэр бичлэгч гэсэн ерөөхдөө сошиалор ялангуяа мөлий явлаа л та. Сошиалоос гарсан их усрыг нь уламжлалт хэвлэлийн мэдээлэлд суугаад аваад зарим нь үнэхээр мошигсан байна. Тэнд донд хамгийн их хөндөгдөж ирүүл уруулгуулж хүмүүсээ эрг сөрөг сэтгэлдлийг авч байгаа үндсэн одоо сэдв нь болохоор давхар эргэншлийн асуудал байна. Тэгээд давхар эргэншил гэдгийг яг үндэ дээр зарим хүмүүсийн бичлэгийн сайтын бичлэгийг дутуу үзсэн, үзээд ойлгоогүй байгаа хүмүүс мэрсэр байгаад байна л да. Энэ маань өөрөө одоо Монгол төрийн бодлогын зөв зүйлөө, буруу зүйлөө эрг сөрөг аюул олон комментиг янз бүрийн хүмүүс хэлдэг юм байна тийм. Энэ дээр та бүхэн хувьдаа болон ажиллаж байгаа байгууллага төлөөлөд ингээд хариулахад аль талтай байна юу гэж дүгнэж байна. Би эхлээд нэг хэлэх үү. За, юуны юм таны нэвтрүүлгийн үзэгчдэд энэ өдрийг амглан айлдах юм. Энэ таны хэлдэг тийм үнэлтэд манайх бол одоо энэ өнгөрсөн 9 сард Монгол иргэдийн чуулга уулзалтыг хийгээд энэ үеэр бас арчсан асуудал. Энэ дээр бол гадаад иргэний яамнаас өгөх ёстой байсан нэг хариулт бол Монгол иргэн аав, Монгол иргэн ээжээс төрсөн хүүхэд Монгол улсын харьяатын тухай хуулиараа Монгол улсын иргэн хаан төрсөн байхаас хамаагүй. Монгол улсын бүртгэлийн иргэний бүртгэлийн тухай хуулиар энэ иргэнийг манай дипломат төлөөлөгчийн газар бол 30 хоногийн дотор бүртгэж аваад одоо хүүхдийн төрсний гэрчлэгийг олох ёстой. Үндсэн хуулийн 13 дугаар зүйл дээр болохоор зэрэг Монгол улсын иргэнийг хасч болохгүй гэсэн юм зарчмууд байна л дээ. Энэ дээрээс одоо бүр нэмээд ярихад бол Монгол улсын бүх төрлийн албан хаагчид бол Монголын хөтөрийг хуулийг хүндэтгэн Монгол улсын хуулиа баримтлана гэсэн ба. Тэгэхээр энэ хуулийн дагуу одоо манай хэлийн чандад тухайлбал Америк нэгдсэн улсад төрсөн хүүхдүүд Монгол улсын иргэн манай хуулиар. Гэтэл сууга усынхаа хуулиар тухайн төрсөн газараа төрсөн цагаас эхлээд Америк нэгдсэн улсын иргэн болчихдог. Энэ дээр бид нар нэг ийм ойлголт авахад иргэцэн тухайн үедээ бол иргэцэн зөрчил үүсчихэд байгаа. Монгол улсын хууль, Америк нэгдсэн улсын хууль хоёрын давхар хэрэглээд байгаа. Энэ тохиолдолд бол бид нар одоо энэ төрж байгаа хүүхдүүдийн талаас судалгаа хийгээд тоог нь гаргаж үзээд өмнө нь гисэн тоо гарсан байт юм билээ 2181 гээд 2001 оноос 2015-16 онд хөтлөжтэй. Тэгэхээр эдгээр хүүхдүүдийн давхар харьяалын асуудлыг аль болох Монгол улсын хуулиа баримтлаад, хуулийн зарчим, үндсэн хуулийн зарчмаа баримтлаад Монгол улсынхаа иргэнийг хадгалах үүднээс энэ хүүхдүүдийн асуудлыг бид нэр судал шийдье гэсэн юм одоо байсууртаа байгаа. Энэ талаараа судалгаа хийгээд ажил хийх хэрэгтэй явж байгаа. Тэгэхээр энийг болохоор зэрэг бас олон сэдвээр ярьж байгаа л да. Та бүхний цаг яах үднээс одоо тань мэдгүй энгийн асуудлыг бол хэтгэлэнгээр хэрэгвэх. Мэдээж хэрэг нэг улсын харьяалалтай огт харьяалалгүй эсвэл бүр олон улсын харьяалалтай. Тэгээд нэг улсын харьяат болох харьяат гарах гэдэг энэ олон одоо ойлголтуудаас бид нар бол өөрийнхөө төрсөн хүүхдийн харьяал авах энэ одоо агшныг л Монгол улсын хуулиараа шийдээд хадгалаад явъя гэж. Цаашаа бол зөндөө олон зохицуулттай. Одоо 18 өрхөөр яах, 16 өрхөөр яах юм.
төрийн албанд орвол яг уу Америкийн цус хуулиудаас энэ нь үржилээд хараа тооцоолоод хийсэн байгаа байхгүй. Олон улсын хэрэгцүүлдэг гэсэн нэг зохицуултууд байдаг. Гэхдээ зөвхөн харьяатаа бол зөвхөн өөрийнхөө улсын тусгалаа шийдэж авах болохоос биш. Өөрийнхөө улсын иргэншлийг олон улсын гэрээгээр шийддэг болсод бас байхгүй л байгаа юм л даа. Хууль эрх зүйн орчин тиймэрхүү байгаа юм байж. Дээрээс нь энэ хэвлэлээр гарч байгаа мэдээлэл хүмүүсийн бас үзэл бодлыг сонсохоор давхар энэ яг харьяалын асуудалтай холбоотой нь манайхны нөгөө нэг айхтар үндэсрэх омогшил те үндэсний үзэл гэдэг юм ингээд давхар яваад бас хэтэрхий нэг туйлчраад авах шиг байна л да. Та гурын үед энэ дэр юу анзаарсан? Энэ бол зүгээр яхаа 2 жилийн өмнө одоо гадаад зэргийн амнаас санаачлаад бас хэлийн чанта монголчуудын чуулгаос гэж хийсэн. Тэгээ тэн дээр бол бас нэг үндэсэн ихтгэлүүдийн нэг асуудал нь бол яг энэ давхар харьяалын асуудал шээ. Тэгээ тэндээс бол яг манай цахим өртөө холбоо төрөөс байгуулга гишүүн судлаач үр цайх бол бас тодорхойос мэдээлэл цуглуулж ихтгэл тавьжээ. Тэгээ ерэн зүгээр гадаад байгаа монголчууд манай гишүүд бусад хүмүүсээс ингээд амжаад ирдэг гол асуудал бол тэнд үнэхээр давхар харьяал үүсч одоо гадны харьяал автсан. Тэгээ Монгол руу явж ирсэн нэг хэсэг бол ирж очдөг байсан. Тэгээ тухайн үед бол асуудал юу гэхээр хилээ одоо Монголын хилээр орж ирэх надад асуудал ордоо хийдэ гэдэг асуудал тулгарчдаг. Монголын хилээр орж ирэхэд хэцүү болсон. Нөхцөл байдал нь бол тийм байдаг. Тэгэхээр тэр хүмүүс байна одоо тэгсэн мөрчлөө тэр хүмүүс бол хамгийн их бас Монголтой холбоотой ажилтэй иргэд Монгол бас тосломж үзүүлдэг их холбоотой олон үйл ажиллагаа явуулдаг хүмүүс. Энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдэг асуудал тулгарч байгаа юм л та. Тэр нь бол бас нөгөө сая хэлдэг асуудлаас ялгаж салах ёстой ойлголт болчих жоо л та. Өөрөөр хэлбэл өөр улсын иргэн Монгол улсын харьяат давхар болох асуудал эсвэл Монгол улсын иргэний хүүхэд юм уу? Тэгээд гадны арьял авцсан хүн буцаад иргэд Монголын давхар арьял авах гэдэг. Энэ хоёр бас жоохон ялгахгүй бол үнэхээр нэг нь өгнөөс болоод нөгөөх асуудлыгаа үнгүүдүүлэх эсвэл бүр хэцүү гацаа руу оруулах асуудал тулгарч байгаа. Зүгээр яг тэр ихтгэлийн үед бол зарим нэгэн шийдлүүд бол тухайн үед бол ярьж лээсэн л да. Бүр нэг жишээ нь бол баг нүдэн амчиг гэдэг ч юм уу те. Энэ нь бол тэр тоохгүй байх. Гэхдээ тэр бол яг эцсийн шийдэл бол биш. Зүгээр тухайн үед бас нэг тэр гоо юуг гал намжаах шийдэл. Яг одоо гадаад дээр юм санаачлаад байгаа тэрийг одоо ярьж байгаа зарчмаар нь шийдвэл өөрөөр хэл яг Монгол эцэг эхийн хүүхэд нь давхар арьял авсан бол Монголд яг тнаас давхар арьял асуудлыг тодорхой хэмжээ ирэх зүгээр нээж үгийг асуулт яригдах нь бол зайлшгүй шаардлага нүсчээд байгаа бас их зүв бодсож нэрийн хийх шаардлагатай болчиход байгаа л асуудал ч. Миний хувьд болохоор ер нь за яг би нэг судлаач өөний хувьд 2003 оноос эхлээл Солонгос дахь монголчуудын диаспорог л судалсан. За бас манай цахим өртөө дотор сүлжээний дотор болохоор одоо энэ Америк дахь монголчуудын, Швед дахь монголчуудын, Англи дахь монголчуудын гээл энэ баг өөрсдөө баг институт болох хэмжээний тим одоо бүлэглэл байдаг. Тэдраас ингээ хараад байхад ер нь бол манад альваа бодлогыг гаргахын өмнө сайн судалгаа байх хэрэгтэй. Маш сайн судалгаатай. Жишээлбэл одоо судалгааны байдлаас ингээд аваад үзэхэд ялгарал их гарна штэ. Яг энэ улсад давхар иргэншил Солонгос дахь монголчуудын диаспорад давхар иргэншил хэрэгтэй үгүй юу ч юм уу те. За Англи дахь жишээлбэл одоо хүний эрх, ёс зүй, за боловсролын өндөр хөгжсөн газар давхар иргэншил байх хэрэгтэй юу гэх мэт өөр. Зүгээр л нэг товчхон нэг дээр хэлэхэд энэ одоо цаарын бол захирлын хэлсэн дээр ярахад яг одоо ингээ 2015 оны байдлаар ихэд 09 настай Монгол хүүхэд 1386 10-аас 19 настай хүүхэд одоо 1147 хүүхэд бүгд нэрмс Солонгос улсад байна гэж хэдэг. За ингээд өөрөөр хэлбэл иргэншлээ асуулсан буюу одоо хүмүүсүүд гэхэд өөрөөр хэлбэл Солонгосын иргэншлийг авсан хүмүүс гэхэд 2012 онд 113 гэтэл 2015 онд 110 2014 он 79 гэх мэт үгээр ингээл нэмэгдээд байгаа. Яг эдгээр болохоор ингээд энэ талын судалгаануудыг маш сайн хийх хэрэгтэй. За тэгэхэд яг манайх энэ ямар нөхцөл давхар иргэншлийг хүлээвшүүрэх юм бэ? Хэрвээ иргэншлийг хүлээвшүүрж байгаа тохиолдолд аль улстай яаж одоо тийм ямар байдлаар хандах уу? Тэ хүлээвшүүрэх үү? Хөрш хоёр оронтойгоо яаж харилцах уу? Гуравдагч хөрш болсон улсуудтай яаж харилцах уу? Тэр ноу хау болоод тэр институт нь болцсон байгаа. Тэр өндөр хөгжилтэй орнуудын одоо иргэдтэй яаж хандах вэ гэх мэт өөр. Тэр талаас нь авч үзвэл тодорхой бодтой шийдвэр гарах бол бодтой бодлого гарах бол гэж бодож байгаа. Тийм, таны хэлсэн тэр санал нь тэр статистик тоог нь гаргаж үзмээр байгаа. Хоёрдугаар тэгвэл тэр чинь бүр нэг ширхэг байна уу, хоёр ширхэг байна уу? Эсвэл ийм кейс огт байхгүй байна уу гэдэг чинь статистик судалгаа бол гаргаж ирж байгаа шүү дээ.
хоёрдугаар эрх зүйн судалж байгаа юм байна. Эрх зүй гэдэг нь болохоор зэрэг жишээлбэл одоо англи ч юм уу шведэд бол 40 жил одоо амьдарсны дараа тэр хүнд эргэжлэг олгоно гэсэн нөхцөлтэй байгаа учраас нөгөө миний төрөний ярьсантай бол арай өөр дараагийн шатнд болчиход байгаа. Өөрөөр хэлбэл хүүхэд төрөөд эргэжлэг авах гэдэг нэг асуудал. Төрлөл бол нэг ус иргэн багс. Дараа нь төрөөд нэг эргэжлэлтэй байж байгаа. Өөр эргэжлэлтэй болно гэдэг бол натурализац гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ хоёр бол тэнгэр газар шиг хоёр өөр юм байхгүй юу? А Америк нэгдсэн улсад жишээлбэл өрдөөсөө төрлөл бол одоо ингээд иргэнэс төрсөн хүүхдөл тэр автоматар одоо Америк нэгдсэн улсын иргэн болол Америк нэгдсэн улсын эрүүл мэнд одоо нийгмийн хамгааллын бүх одоо бенефитийг аваад явж байгаа. А тэгэхгүйгээ тэндээс одоо сугарч гарах ганц нөхцөл хэм бол яг төрхийн өмнө буцаж эх орондоо онгоцоор нисч ирэл энэ төрөл ингээд тэр jurisdiction буюу газар нутгаас хамаарат байгаа хөрсний юм харьяалал өгдөг орн учраас өөрөөр харах байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр мэдээж яг тэнд сурч байгаа ажиллаж байгаа хүний амьдрал ахуйчин тэнд чинь хүүхдээ гаргаад аав ээж ингээд явж байгаа болохоор тэр Монгол ээж аавс төрсэн хүүхдийн асуудлыг л бид нэрэж байгаа. Аа жишээлбэл энэ манай хоёр хөршийн хавьд бол тэнд манай иргэд төрсөн ч Монгол ус иргэнээр манай хөрсөн иргэн болгож авдаггүй. Солонгос бас тийм бил. Яг нөгөө солонгос устай төрлөөчсөн Монгол ус иргэнээр байгаад тэнд бол давхар харьяалал гэсэн асуудал үүсэхгүй байгаа. Аа нөгөө нь үүсэж байгаа асуудал бол манай хамгийн одоо гайгүй одоо бас нэлээд шилдэгүүд гэж одоо бас сурах одоо оюунлаг чадвараараа ч юм уу явж байгаа нэлээд олон хүмүүс байгаа даа Америк улс тий Канаад ч юм уу энэ усууд байж байгаа иргэдээ бас маань төрж байгаа хүүхдүүд нөгөө нэг хоёр настай хүүхд нь гадаад иргэн болчиход байгаа аав чинь Монгол улсын иргэн байгаа байхгүй юу гэр дотор хүүхдүүд нь одоо нас нь өрчдөг тий одоо бүр 2001 оноос хойш юм бол 15 16 болж тэгэхээр гэр дотор нэг айл нэг одоо ингээ 5 онтой гэрт байж хахад аав ээж ер нь Монгол улсын иргэн дотор нь байж байгаа нэг хүүхэд одоо гадаад иргэн шиг юм байгаад байгаа байхгүй тэрийг гадуурхах юм уу одоо дотгошоо авах юм уу гэдэг асуудал байгаа шүү дээ. Тэгээ тэрийг яаж шийдэж байгаа гэвэл өдөөсөө Монгол улсын хууль илүү хөгжлөх энэ орчин бодлогыг авч хэрэгжүүлж болмоо. Зүгээр миний төрөний ярьдгаар л хоёрдугаар тэгвэл энэ ч бас дэлхийн практик байна л та бид нар судалгаа хийж үзэх зэрэг огт зөвшөөрдөггүй улс байна. Тохор байлыг зарим нь бол шууд зөвшөөрдөг улсууд байж зарим одоо 71 улсыг үзэх юм бол тэд нар бол тэг заалагд нь бол хүрээнд ингээд зөвшөөрдөг тийм усууд байгаад байгаа. А манайх болохоор нөгөө одоо Америк нэгдсэн улс шиг тийм шууд зөвшөөрдөг газар төрвөл тэнцээ төрсэн иргэнийг Монгол улсын аав ээжээр төрж байгаа юм чинь хөрөл тэр улсын хуулиас илүүтэйгээр өөрийнхөө иргэнийг татах одоо Монгол улсын иргэнээр татгал нэг тийм байж байгаа. Одоо энэ дөр яг ийм л бодол төрж байна л да. Тэр буруу ойлголт гараад байна. Буруу ойлгоод байна шүү дээ. Тэг бид нар нөгөө энэ яг энэ зарчмынхын суурийг нийгэм зүй ойлгуулаагүй өөртөө санал нэгдээгүй болохоор энэ ч өөр юм нэг хүний хувийн нөгөө нэг амьдрахтай холбоод гадаад амьдрахтай холбоод асуудал юм шиг болчиход байна л дээ. Тэгэхээр Монгол улс бол ямар байгаасаа гэж одоо би бодож байгаа болон бид манай төрж шиг юм бодлоготой байна гэж би ойлгож байна. Тэгэхээр яг Монгол хүн л юм бол хаан төрсөн хамаагүй Монголыг иргэн байх хэрэгтэй айлуулах иргэн болгоно. Хаан байх нь хамаагүй тэр байтхаа зөвхөн Монголоос гараад гадаас суурсан ч биш өөр Монгол гаралтай хүн байлаа ч гэсэн дээ. Тэгэхээр тэр чинь яг одоо саяын тэр зөвхөн Америкт байгаа хүн солонгост байгаа хүний тэр ахуйн асуудалтай холбоотой асуудлыг шийдэх биш ерөнхийдөө зүгээр бидний цааш цааштай тэр диаспора гэж юу юм гадаад байгаа монголчууд гэж юм тед гэж юм бид гэж юм ингээд энэ асуудлыг ярихад энэ зарчмынхаа энэ хандлага тогтчих юм бол хүмүүс ч буруу ойлгох байл чинь бидний яриач гэсэн дээ эвлээд явчихсан л тэгэхээр тэр гадаадд Америкт байноу солонгост байноу Африкт байноу төрсөн монгол хүн юм бол Монгол улсыг иргэн байх эрхтэй байлгах нь бидний хүсэл бидний бодлогоо гэсэн тэр хандлага байхад бол яг төрийн бодлого замхан гараар авчихсан бид нар ч гэсэн ойлгов. Төрөө Сержаран багш хэлжсэн л да та нар бүгдээ санал нэгчсэн яг юм нэгдсэн тооцоо судалгаа статистик хэрэгтэй гэдэг тодорхой хэмжээний ажлууд хийгдээд явж байгаа гэж би ойлгосон. Ялангуяа сайдын ярианаас дуудахгүй хаврын чуулганаар бас яг энэтэй холбоотой шаардлагатай байл хуулийг өргөн байна гэдэг. Тэгэхээр би зүгээр өөрийнхөө сонссон статистикаас дуудаад цаг хугацааны хувьд бас нэг дараагийн асуултаа асуух гэдэг нь сая ариун бол дарга хэлжин бүр 144,000 гаруй монголчууд гадаадын одоогоор бараг 70 гаруй улсад амьдарч байна. А тэнчэнээс бар тэдний эрх ашийг хамгаалж өөрсдийн сайн дураараа эвлэлтэн нэгдсэнмар 400 гаруй төрийн бас байгууллагууд байгаа юм байна л да. Тэгэхээр хамгийн их хүн амтай аймаг гэж өвсгөл гэж ярьдэн шүү дээ. Яг дархан эрдэнэт ч одоо өсрөл нэг 120-30,000 хүнтэй баг. Тэгэхээр бараг хоёр дундаж аймгийн хэмжээтэй үнэхээр монголчууд гадаад ингээ байгаа ялчгүй том тоо. Тэгээ одоо энэ ялангуяа давхар эргэжлийн талаар нэлээ эрчтэй яригдаад байгаа асуудлууд дээр та бүхэн судалгаа хийгээд эхний байдлаар өрчлсөн байдлаар саналаа ерөөхдөө хизээ олон нийтэд болон яг шийдвэр авах төвчин танилцуулах юм уу таагаа бай. Төлөвлөгөө таагаа. Яг энэ хоёр асуудал. Эхлээд түрүүний хэлдгээр зарчмын асуудал.
зарчмын асуудал тэдүү бидүү гэдэг дээр яхаар зэрэг үнээр одоо нэг Монгол аав ээж хоёр сүүхэд төрхөр нь төрнө. Уггүй наадах чин гадаад гэж гадуурхаад ч юм уу тийм. Ингээд Монгол бас төхгүй нэг гэдэг бол иргэдтэй хандж байгаа айгүй тийм маш бодлооштой маш эмзэг асуудал байхгүй юу. Тэгэхээр энэ дээр бид нар үнэхээр иргэдтэй ингэж хандаагүй гэдгийг харуулах иргэцэн өгнөж байгаа. Одооны бүх хуулиараа чи Монгол ус иргэн байгаад байгаа байхгүй юу. Ганц цаад нөгөө төрчихсөн газар нь л одоо орсон суулгах асуудлыг гэж ажиллаж байгаа шүү дээ. Тэгэнгүүт бид нар одоо бол нэг яг нь зарчмын асуудлыг ерөөхдөө яг тэрэн дээр төвлөрүүлээ тэгээд судал тоож үзэхээр зэрэг нийт 2001 оноос 2016 оны хугацаанд бол 6000 гаруй хүүхэд төрсэн байна. 6000 гаруй хүүхэд төрснөөс бол 4000 гаруй нь бол одоо яг энэ Америк манай тэр дохор хариул олох боломжтой тем газруудад төрсэн харагдаад байна. Ягаад гэхээр зэрэг одоо хамгийн одоо гадаад ихэр орсон сууж байгаа community бол таны одоо 32000 гаруй байгаа Солонгост байгаа манай Монгол иргэдийн community байгаа шүү дээ. Тэгэхээр чин тэд байна бол ихэвчлэн ажил хийж энэ яг үедээ гэр бүл хүүхдээ асарх юм боломж бол ер нь байхгүй. Тэнд одоо хүүхдийн сургууль бол сөүлтний сургууль байдیں۔ Маш цөөхөн хүүхдүүд байгаа. Тэд нар дээр бол одоо яг энэ орсон сууж байгаа хүнтэйг харьцуулах юм бол харин одоо өөр улсууд харьцуулах юм бол тэнд гэр бүлээр очоод оюутан сураад ингээй явж байгаа хүмүүст бол илүү цагтай илүү нөгөө нийгмийн хувьд хүүхдээ сурга хүүхэд төрүүлээ сургуульд оруулаад яваад байгаа юм боломжууд байгаа газар бол харьцсан хүүхэд ихтэй байгаа юм. Цаанаас нь бас эрүүл мэндийн асуудал байгаа баг. Тэгэхээр зэрэг энэ үднээсээ бол одоо бид нар 4000 гаруй хүүхэд бол тэнд байна гэж үзэж байгаа л да. Гэхдээ бүгдээр бол давхар хараад үсгсэн байх тийм юу бол альгүй. Эндээс нэг яг хав 2015 оны дээр судалгаануудаар үзэхэд 2181 өгдөг жаа бол энэ тоо болоод өссөн бай таарна. А саяхан гадаад иргэн харьяатын газраас бас эцсийн байдлаар нар авч үзэхдээ зэрэг за нэг 1700 орчим хүн байгаас 1070 одоо хүүхэд байна. Бүр одоо гадаадын одоо паспорттай бичиг баримттай ганчаа ирээд орсон суугаад бүртгүүлсэн байна гэж 1070 хүн байна. Хүүхэд байна гэж. Тэгэхээр зэрэг энэ бол одоо нэлээд бүр бодит тоо. Бүр энэ асуудал бол байгаагийн аавч нь бол одоо монголоор хэлсэн. Энэ юунаас гадна бид нар дараа нь бол хичнээн иргэд юу байгаа юм бэ? Хандлага нь ямар байгаа юм бэ? Өсөлт бууралт нь ямар байгаа юм бэ? Гэхдээ үзээс сая таны ярьж байгаа тоог бол бид нар одоо зориуд одоо 2016 оны байдлаар эцэлж авахгүй одоо бүх аргаар үзсэн. Нэгдүгээр бол гадаадын одоо иммиграшны байгууллагын статистикуудыг бид нар авсан. Хоёрдугаар элчин сайдын яам дээр байж байгаа бүртгүүлүүдэд бид нар аваад гадаад одоо хичнээн иргэн бүртгүүлж байгаа гэж үзэж байгаа юм. Дээрээс нөгөө төрсэн хүмүүсд одоо ингэ нэмээ үзэж байгаа шүү дээ. Тэгээд одоо хаанч иржээс нэг тоотой олмор ахгүй. Тэгэхгүй бол зарим газар 130 мянга, 140 мянга чинь судалгаагүй байгааг харуулдаг. Тэгээд судалгаагүй байна гэдэг бол хичнээн иргэд цаана одоо манай бодлого юм уу төрийн одоо энэ үйлчлэгээний гадна үлдээд байгаа эсвэл хэдэн илүү гараад байгаа бид нар төсөө мэдэхгүй болчих гэдэг. Наад их усруудаас авсан мэдээлэл ч гэсэн ер нь бүртгэдэггүй иргэд байх магадлалтай юм уу? Тэгээд хараар байгаа магадлалтай. Одоо энэ бол авсан 100% биш. Уг нь бол манай Монгол улс иргэн гадаад төлөөтэй зорчих цагаас тухайн хуулиар бол хэлийн чамд байж байгаа иргэд маань өөртөө очиод элч сайдын яамд орч бүртгүүлэх ёстой 30%-аас илүү байж байгаа бол харамсалтай нь энэ үүргээ бол төдийлөн сайн биелүүлэхгүй байгаа. Тэд нар зөвхөн ямар нэг асуудал гарах ч юм уу одоо паспорт бичигээрээ сунгуулах дээр очиж байгаа шүү дээ. Гэтэ бид нар бол бас нөгөө иммиграшн төрөөн их бүх өөр их судалгаануудыг үзээд 144,560 орчим иргэн байна. Гүр гэсэн судалгаар. Судалгаагаа бол бид нар аль болох одоо наривчилж гарах хэрэгтэйсэн. Одоо визтэй визгүй хүүхдний хүүхэд нь сурч байгаа оюутан гэдгээр хийгээд тэнийг бол одоо бид нар мэдээж хэрэг одоо оюуны явж улсын бүртгэлийн ерхий газар статистикийн үндэсний хороо гэхүүдийн байгууллагуудаар өгөөд саналыг авчна л да. Тэгж байгаад энэ үнэхээр одоо бид нар одоо элчин сайдын яамдуудаас авсан саналыг үндэслээд нэг юм тоотой ярих гэх юм бол бас нэгдсэн юм статистик бий болох юм. Одоо энэ өсөлт бууралтын асуудал хэдэн хувиар өсөж буурч байна. Ер нь бол хандлага бол манайхаас харахад бол ер нь одоо өнгөрсөн онтой харьцуулахаар бид нар нөгөө дутуу тоо гаргаж ирсэн үетэй харьцуулах юм бол өссөн юм шиг байж болох юм. А гэтэл одооний тоо маань яг ингэж нарийвчилж ингэж бүтэн бид нар 3-4 сар судалгаа хийж хагаад гаргасан тооны хувьд бол өнөөдөр бол энийг өсөлт бууртыг харин эргчлэлтэй харьцуулахдаа яг энэ аргаараа бол гаргаад үзэхээр бас нэлээд тодорхой болно. Тоо тэгвэл нэлээд тодорхой болж байгаа юм. Саяны хэлдэг зарчмаа хорондоо ойлголцоод бусдад ойлгуулад шийдэл гаргах дээр цаг хугацааны үед магадгүй гадаад байгаа монголчуудын хүлээлт мөлий өндөр байгаа хэл та. Тэгээд хинцээ энэ асуудлыг нэг тийш шийдэх юм бол гээд надад бол тийм яг ажиллах одоо тэр тодорхой ойлголт зарчим гэдгээсээ гадна манад нэг тийм ажлын механизмыг бий болгочих хэрэгтэй байхгүй. Одоо жишээлбэл бид нар сая
2 жилийн өмнө 3 сая төгрөгийг хүлээж авлаа гэл. Тэрний 140 мянган гадаад байжсэн болохоор л тоологдоод орцсон байгаа. Магадгүй тоологонд ороогүй ч хүмүүс байгаа шүү дээ. Одоо 3 сая 170 эдэн мянган гэл болцсон байна гэж байгаа тийм. Тэгэхээр бидний регистрийн дугаар байдаг шиг яг регистрийн дугаар ороод ирэнгүү тэрийг авдаг хууль зүйн яг энэ гадаад дах монголчуудын ер нь гадаад дах иргэдэх асуудлуудыг гадаад явнаас гадна хууль зүйн яам нэг сайн мэдэх хэрэгтэй. Бодлого хэмжээний нэг барьж явах хэрэгтэй байхгүй юу? Ер нь бол тэр дотор нэгсэнд үндэсний дата бааз байх хэрэгтэй. Дата бааз дотор мэдээж апдейт хийгдэнэ. Бүгдээр регистрийн дугаар авна. За магадгүй регистрийн дугаараа хүлээж байгаа гэдэг давхар харьяалт. Одоо жишээлбэл сая таны ярьдаг шиг аав ээж хоёр нь Монгол бүртлөө хүүхдээ амралтаараа эрэхтэй хүүхдүүд виз авч байгаа тийм сонин тохиолдол байгаа шүү дээ. Тэр виз авахд ямар хүндрэлтэй зүйлүүд гарах вэ? Энэ зүйлүүдийг чи бүгднгийн яг тэр нэг яг ингээд тэр үндэсний бааз дотор л байлгаж байгаа бол тэр хууль эрх зүйн тогтолцоог яаж бий болгох вэ? Аль яам нь хариуцах вэ гэдэг нь болохоор дараагийн асуудал болчих болов уу гэж бодож байгаа. Манай төрийн ажлын гол нөгөө нэг цалгарддаг ч юм уу эсвэл хард дискгүй болчдөг гол ажил нь юу вэ гэхээр энэний субъект нь бий байна гэдэг тийм ардгал амбиц ч юм уу нэг улс төрийн сонирхол байдаг болов гэж бодож байгаа байхгүй. Энэ бол мэдээж ямар нэгэн улс төрийн сонирхол амбиц төр тулгуурлахаас гадна одоо бол таны яриан дээр хэсэг л харахад дандаа гаруй орчим гэж л ярьж байгаа шүү дээ. Өнөөдөр тийч ярихаас өөр арахгүй тий. Гэтэл бусад улс орнуудад яг тэр баазыг нь одоо яг тэнд нь байгаа байхгүй. Тэр субъектүүдийг л энэ бус тус газруудад нь ажиллуулчих хэрэгтэй байгаа шүү. Одоо жишээлбэл одоо Англи одоо ингээд насаараа амьдэрсэн одоо ингээд бараг институт болох хүмүүс байгаа байхгүй. Тэд нар бол бараг тухайн улсад томилтоор ирж байгаа элчин сайд консулаас илүү нэр хүндтэй, илүү субъектүүд одоо тэр улс төрийн институттүүдтэй холбогдож ажилладаг, соёлын элчин болдог тийм хүмүүс үү. Гадаад харилцааны яам тэднийг ажлын механизмыг бий болгоод харин одоо үндэсний дата бааз нь хууль зүйн яам бий болгочвол ерөөсөө нэг юм голдролдоо орчхол юм шиг санагдаад байгаа. Би зүгээр гаднаас нь хараад тэгж ярьж байгаа болохоос яагаад вэ гэвэл Солонгосын тэр нөгөө нэг одоо юуны иммиграшны төв нь болохоор ингээд өдрөл өдрөл та мэдээллүүдээ гаргадаг. Тэр мэдээллүүдээс ингээд гаргаад ирэхэд янз бүрийн одоо үгнэлт хийж болохоор болцсон байгаа байхгүй. Сонирхолтой жишээ жишээлбэл одоо яг иммиграшны визээр орж ирсэн хүн гингүүт 134 хүн орж ирсэн гэж байгаа байхгүй. Тэр 134 хүн нь ихэд 50 сая вонос дээш юу авсан, иммиграшн үйлчлэг авсан гэж байгаа. Тэд нар нөгөө нэг тодорхой хэмжээгээр даатгалд нь орохын тулд нөтийн юуг авахын тулд бүртгэгдсэн байгаа байхгүй. Гэтэл бараг нэг юу 20 хэдэн мянган хүн нөгөө нэг аяллалын визээр орж ирчихэд эмнэлгийн үйлчлэг авсан байдаг. Тэгэхээр ингээд нөгөө нэг миграц гэдэг одоо манай шинжилгээний технологийн сургууль дээр ингээд бараг 10 гаруй жил ингээд монголчуудын миграцийн хандлагыг судлаад явсан. Юмнуудыг яваад үзэхэд хурал болгон дээр монголчуудын миграц шин төрлөөр нэмэгдээд байна. Одоо жишээлбэл боловсролын миграц гэж хэлж болохоор болчиход байгаа байхгүй. Боловсролын миграц гэж хэлэхээр хүмүүс гайхаад юу гэж байна та нар энэ чинь сайн дураараа миграц боёо сайн дураараа даяарчлал юу яаж байгаа байхгүй одоо дөрүнж явж байгаа байхгүй тэнд одоо 6200 оюутан байна гэж байгаа 6200 оюутан гэхдээ хилний курсын 5200 хүн байна гэж байгаа тэгээ бодоод үзэхлээр тэгэхээр 2000 нь бол яг жинхэнэ оюутан байгаа байхгүй хилний курсын оюутнууд гэдэг чинь хилээ сурангаа дараа нь сургууль сурах юм уу эсвэл тэр дотор 1.2% нь л харалсан байна гэж өрөвлөлт нөгөө нэг хууль ус саагач болсон байна. Тэгэхээр тэд нар чинь ингээд өөртөө хэлбэл амьдрах орчны хайгаал хүн чинь гэсэн тоо амьдрах орчны хайгаал ингээд нөгөө нэг явж байгаа зүйл энэ төрд ямар нэг юм ажил олоод тэгээд үгүйгээр энэ манай монголчуудын нэг тийм айгүй зүв менталитет байхгүй төрд дараа болохын оронд тий өөртөө чадвараар гараа явчдаг. Тэр зүйлийг ингээд үзэхэд одоо манай иргэд тийм байна, иргэдийн мэдээлэлтүү байна гэж ажиллахаас илүү хамтарч ажиллавал ягаад гэвэл гадагшаа гарсан хүмүүс аюу их оромж болчихдээ шүү дээ тийм бид нар бүгдээр мэднэ тийм тэр байдлыг нь ашиглаад нөгөө нэг оюуны одоо гоожилт гэж ярьж байгаа эсвэл юу гэдэг нь тэр хаосрал гэдэг нь тийм буцаагаад одоо оюуны бөөгнөрөл болох юм уу тийм манайх нэг зүгийн үүр гэдэг нэг том төсөл хэрэгжүүл бас л тэгэл нэг балгараа тунцсан шүү дээ яг үнэ яг нэг миний дараагийн асуултыг наад асуулт чи асуух гэж байсан бид сайн нэвтрүүлэг бэлтгэе ганц хоёр хүмүүстэй холбоотой мэдээлэл цуглуулж хахад бас сонь сонь мэдээлэлүүд алдчихлаа л дээ чин хамгийн анх 91 онд Дамдын сурган гэдэг инженер хүн анх удаа Монгол улсаас хөрөгдлөөч цагаачилж ирсэн байна. Тэгээд очиротгоон нөө ерхийлэгч байх үед нөгөө цуг явж ирсэн багаас нь дээрэс нь Калгаригийн Олимпиад явсан манай нэг тамирч нэгэл харлаж үлдэж ирсэн. Анхны юу нэг ихэлж ирсэн байна л да. Тэгэхээр сая ингээд бидний бодтой фактууд ярьлаа л да.
тэдэн мянган хүн гадаад гарч тэр улсууд байна гэд. Одоо хэдүүлээ яг гарам багш хэлснээр учир шалтгаан дээр нь жоохон өөрсдөө дүнэлтийг хэлмээр байл. Сая яг хэлжээ те. Яг боловсрлын цагаачлаа гэд. А нөгөө талаас гадаадтай ганц хэрвэнтэй ярахаар нэмэх нь эрүүл мэнд байгаа байхгүй юу? Хүүхдүүд нь том болцсон. Монгол ирээд яг боловсрал эрүүл мэндийн систем хоёр нь тэр стандарт нь хангахгүй болохоор сэтгэл нь эзэнэ тэнчээч гэсэн ингээд ирч чаддаг. Яг түрүүний хүүхдүүдийн асуудал гараад ирсэн. Тэгэхээр нэгэнт гараа явж байгаа ямиг одоо мэдээ зөксөх бол утгагүй ирэхгүй. А ашигтай ашиглахын тулд бид нэр төрийн бос байгууллага бид нэр юу хийж чадах вэ? Жишээлбэл 10-11 онд олон хүн гадаадаас ирсэн шүү дээ. Ажилласан. Тэгээ Улаанбаатарт үйлдвэрлэх хөрөнгө өссөний бас нэг шалтгаан тэд нар жаахан мөнгөөр ярээд байр сууц авах ч юм уу, ажилд орох ч юм уу, ингээд цалинч нэмэгдсэн, ингээд өссөн. Тэгээ тэр бол зөвхөн зах зээлийн жамар ирсэн. Тэгээ юу гэмдээ яг л зах зээлийн жамар ирсэн. Тэгэл тэр үед бол Монгол төр тэрийг ирүүлэн гэсэн бодлогоо ирүүлсэн гэсэн бодлогоо байгаад тэр хүмүүс юуны төлөө ирэх юм? Яг үндэ бол Монгол төр хүн байр амлаад хэрэггүй. Өндөр цалин амлаад хэрэггүй. А тэр хүмүүс бол Монголд мөрөөдлөө биелүүлэх гэж ирнэ. Түүний 20 жилд Америкт топ компанид ажиллаад 100 хүн байна. 100 инженер. Монголчууд 20 жил төрөлөгцөн. А тэр хүмүүс эсвэл порт зүрхээ очиод тэр юмдээс хураа төгсөөд ингээд орсон. А гэтэл тэр 100 хүн дотор бас Монгол улсыг сургууль төгсөөд тэнд ажил орсон бас байна. Тэгэхээр бас боломж нь. Тэднэрийн юу хэлж ихэр энд 20 жил бид порт зүрхээ 100 болчлаа. Одоо энийг 10 жилийн дотор 1000 болох боломж байна гэж. Манайх гадагшаа гайх интернэшнл үзэлтэд хаашаа ч очсон манайхан одоо аль ч оронд очсон л одоо ердөөс тэр одоо сайхан гэж хэлдэг. Гаднаас хүмүүс орж ирэхээр нэг тийм үндэсрэг үзэлтэй болоод дуулын нэрчин ч хальцаа ил байх хэвээр байна. Тэгэхээр яг юуны асуудал вэ? Төрөө нэгтэй жоохон ойлтуулсад ер нь зүгээр хилийн чанд монголчуудтай холбоотой биш. Төрд нэг асуудал. Төр өөрөө мэдээллийн нэг сантай байх хэвээр. Нөгөө талаас бол нэг их сурвалж таах хэвээр. Тэгэхгүй хүн амын тооллого, хүн өсөн бүртгэл юунд сонгол зориулсныг, юунд зориулсныг ийм байж болохгүй. А дэрэс нэг их сурвалж таах хэвээр найдвартай гэсэн үг шүү дээ. А тэр юугаа зарчмыг бол маш амжилттай хэрэгтэй. А нөгөө талаас бол яг хилийн чанд монголчууд гэхээр тоолч чадах чадахгүй асуудал тулгараад байгаа юм тийм ээ. А тэрүүнтэй холбоотой зүгээр дэлхийн монголчууд хилийн чанд монголчууд чиглэлс нөгөө дэлхийн монголчууд хөтөлбөрт бол ямар ч хэсэн орж гарч байгаа хүмүүсийн бүртгэл бүртгэх мэдээллийн сан бүрдүүлэх ажил бол орцсон байгаа тийм ээ. Тэгэхээр тэрүүгээр юу үүтгэхээр ямар ч хэсэн орж гарч байгаа хүмүүс бүртгэж байгаа. А тэр сан байж чадна гэдэг бол эргээд хүн ямар хугацаар орж гарч ийн гарсан үний хэдэн өвний ачин гэдэг нэг асуудал. Энэ бол тоон асуудал нь статистик нь. Эндээс бас тодорхой хэмжээ дүгнэлт хийж болж байна. А нөгөө талаас бол энэ жил бас нөгөө монголчуудын холбоотын чуулгаас дээр Сэр Дарын докторын бас тавьсан ихтгэл дээр хилээд байгаа. Энэ миграцийн учир шалтгаан юу юм бэ гэдэг. Тэг яг монголчуудын холбоот өөрөө хилээд байгаа. Тухайн улсад байгаа холбоот тус тусдаа өөр байгаа. Тэнд байгаа монголчуудын асуудал нь өөрөө өөр. Солонгост байгаа бол тэнд ихэвчлэн хараа ажил хийх гэж хүмүүс олон байна, сурч байгаа хүмүүс байна, бусад хүмүүс байна. Тэдний ярьж байгаа асуудал нь өөр. Учир шалтгаан нь өөр. Тэгээд тэнд өөр шийдэл, өөр шийдэл хэрэгтэй тааж байгаа. Эргээд бусад улсуудад бол өөр болж өөрөө таах байхгүй. Тэгэхээр миграцийн шалтгааныг тодорхойлоод тэрүүнд тэр судалгаа хийгдчихэж дараад нь нөгөөдөлд нь ямар ямар үйл ажиллагаанууд явуулж болох уу? Ямар үйл ажиллагааг нь хайшаа төлөх үү? Чиглүүлэх үү гэдэг асуудал бол дараа нь тавигдах юм шиг байна. Нөхөр бол тэр яг судалж болно, тоо гаргаж болно. Гэтэ тоо гэдэг чинь одоо юу гэдэг нь статистик юм юу л бохгүй үр дүн бохгүй. Тэгэхээр үндсэн агуулгыг нь хийгээд эхлэхсэн цагт угаасаа өөрө тоологдоод ирнэ. Надад бол тэр шалтгааны судалж шаардлагагүй гэж бодож байна. Ягаад гэвэл энэ чинь зүгээр л ойлгомжтой шүү дээ. Эдийн засгийн боловсролын зөвхөн совингороо хийж байгаа зөв үйлдэл. Тэгээ Монгол ус 3 сая хүн амтаа. Тэгээ даяарчлалд амьдрах нь ойлгомжтой. Нээлттэй орн ойлгомжтой. Хойцолгомс биш. Тэгэхээр явах нь ойлгомжтой. Явуулах хэрэгтэй. Явахаас өргөө явж иж юм үдчихэж иж нүд тайлж иж Монгол улс чинь хөгжлийн евро гарна л да. Гол нь нөгөө яг тэр хүмүүсийг энэ чинь явж явж юу бас тараад байгаа юм. Зөвхөн тэр нь явж байгаа хүмүүсийн асуудал биш. Ерөөсөө одоо энэ Монгол сурж байгаа жоохон Монгол төрсэн хүүхэд ямар хөө боловсрол авах, ямар хөө дархлаатай болоод дараа нь ямар үедээ явуулах уу гэдгээсээ шууд бүр ингээд эхнээс нь эхлэх юм бүр холоос эхлээд явчих жоохоо байхгүй. Өөрөөр хэлбэл яг энэ дэлхийд тэр хөгжихийн тулд Монгол улс өөрөө тэр Монгол хүнээ гадаадад байноу дотоод дүн ямар хөө болооч хүмүүжүүлэх юм. Тэгээ эргээд авчирна гэдэг чинь юу гэсэн үг юм? Орон байрыг бэлдэнэ гэж байгаа чинь юуг нь хэлж байгаа юм? Бэлдэж өгөх юм уу? Эсвэл зүгээр орчин нөхцөлийг бүрдүүлэх юм уу? Тэгэхээр гадаадад байхдаа яаж байх юм? Сургуулийн яаж хийх юм? Ингээд ийм цогц бодлогын гэдэг юм уу? Өөрөөх нь улсын төрийн бодлогын алсын харааны асуудал болоо явчих байгаа юм л да. Тэг дэлхийн бусад улсыг харах юм бол ялангуяа Монгол шиг жижигхэн улсад жижигхэн хэрнээ том үндэстэн. Тэр үндэстнэрээ цөм хийдэг юм онцлогтой улс шүү дээ. Тэгэхээр хөгжлийн гарц нь бол Монгол улсын нутаг дээр биш. Үеийн үе тийм байсан, дандаа гадаад байсан.
Тэгэхээр одоо ч гэсэндээ гадаад байгаа монголчууд бол Монгол улсын монгол үндэсний хөгжлийн том их ус яхаар хүмүүс баг. Тэрийг бүр ингээд зориудэр харин гадагш нь явуулдаг нь явуулаад ахын авах тиймэрхүү байдал бодлого байрвал илүү зөв гэж бодож байна. Тийм болохоор тоолох ч юм уу хянах ч юм уу яг тийм нэг иргэн тохиолдож байгаа улс улсын кейстэй зурлтаас илүүтэй яг энийг ингээд хөгжлийн бодлогын нэг салбар гэж үзэх хэрэгтэй бүр юм. Тэгж ч нэг яг нөө ярьдаг нь оюуны дайжилт үүсгөл те. Оюуны хөгжлөө гэдэг яг үнс. Оюуны дайжилт яагаад байна гэхээр төч ойлгомжтой. Оюуны дайжилт явж болно. Гэхдээ эргээд ирэх нөхцөлийг бүрдүүлэх. Жишээлбэл 10-11 онд олон хүн гадаадаас ирсэн шүү дээ. Ажилласан. Тэгээ Улаанбаатарт үйл хөдлөл хөрөнгө өссөний бас нэг шалтгаан тэд нар жаахан мөнгөөр ярээд байр сууц авах ч юм уу, ажилд орох ч юм уу, ингээд цалинч нэмэгдсэн, ингээд өссөн. Тэгээ тэр бол зөвхөн зах зээлийн жамар ирсэн. Нэг юм юу гэдэг юм бэ? Яг л зах зээлийн жамар ирсэн. Тэгэл тэр үед бол Монгол төр тэрийг ирүүлэн гэсэн бодлого, ирүүлэхгүй гэсэн бодлого байгаагүй. Тэг тийм болохоор харин одоо яг ингээд зүгээр зүг тогтлоор ингээд явж дээ, тий? Урсгалаараа л явж. Урсгалаараа л бодлого байна. Гэтэл дарам догч, сэр дарам догчны төр хэлдэггүй байхгүй. Бодлого байгаа зүг. А гэтээ бодлогыг бид нар яаж гаргах гэдэг нь асуудал байхгүй. Одоо шинэ тоолохгүйгээр, учир шалтгаан мэдэхгүйгээр гадаад амгалчуд бидний авчиж гэдэг аюу дууртсан, тий? Тэр хүмүүс юуны төлөө ирэх юм? Яг үндэ бол Монгол тэр хүн байр амлаад хэрэггүй. Өндөр цалин амлаад хэрэггүй. А тэр хүмүүс бол Монголд мөрөөдлөө биелүүлэх гэж ирнэ. Би Монголд нэг ийм бизнес эхлүүлчихье. Монголтой хэрэгтэй ийм ийм эхлүүлчихье гэдэг мөрөөдлөө би. А тэр нөхцөлийг бүрдүүлж өгч чадахгүй бол тэр хүмүүс ирэхгүй нэгдүгээр. А хоёрдугаарт ямар учраас шалтгаанаар хитүүн тэнд байгаад байна. Одоо нөгөө төрөө нэрдэг сайн дурын явж байгаа өөрөө бид байгаа явцсан хүмүүсээс гадна бодлоготойгоор яаж явуулах үед асуулаа. Тэгэхээр жишээ нэг юм бол аюул тод жишээ Америкт байдаг нөгөө IT-ийн том компаниуд ажиллаж байгаа хүмүүс ягаад одоо манай мэдээлэл хэлээ салбараа сүүл нэг ярьдаг юм болч таа. Сүүлийн 20 жилд Америкт топ компанид ажиллаад 100 хүн байгаа байна. 100 инженер. Монголчууд 20 жил хөрмөлгөө. А тийм үс эсвэл бор зүрхээ очиод тэр юмдээс хураа төгсөөд ингээ орцсон. А гэтэл тэр 100 хүн дотор бас Монгол улсыг сургууль төгсөөд тэнд ажил орцсон бас байна. Тэгэхээр бас боломж нэг. Тэгэ тэдний юу хэлж ийхэр энд 20 жил бид бор зүрхээ 100 болчлаа. Одоо энийг 10 жилийн дотор 1000 болох болон боломж байна гэж. Ямар бол ийхэр одоо жинхэнэ бодлоготойгоор бэлтгэдэг болъё. Нөгөө тэр ажил орох шалгалтанд нь бэлтгэдэг болъё. А дээрэс нь тэнд ажиллаж байгаа инженер хүн өөрөө санал болгоод бас давуу их байд юм байна. Референс ингэ тавиад тийм референс олох гэж байна. Ийм маягаар бид нэр явуулал 100 бол 1000 болчихно. А 1000 хүнээс одоо хэдийн буцааж авчирхгүй гэдэг асуудал өөр болчих жоохгүй. 100 хүнээс нэг 10% буцаж ирлээгээд 10% хүрээл хэрэгүүд Монголд нөгөө хэдэн компаниуд хуваагаал ингээл булаацтлаад байх уу? 1000 хүн явуулчаад 100 хүн буцаад ирэхэд Монголд буцаад явна уу? А нөгөө төлөөс явуулчаад буцааж авчирхгүй тэнд нь байлгаад ашиглах уу гэдэг асуудал. Ингээд эн чинь нөгөө юуны хувьд бол судалгаатай төрийн бодлоготой байх ёстой. Төрийн бодлоо өөрөө судалгаатай уялдаад бас боломжуудаа хараад хийгдсэн байх ёстой. Тэр чинь л одоо яг нөгөө нэг гадаад дахь төр диаспорын институт гэж яриад байгаа юм байна л да. Өөрөөр хэлбэл нэгэн доо яг тэр том том компаниудын соёлыг нь Монгол авчираа заагаад хэрэгжихгүй шүү дээ. Одоо яг тийм хэмжээний хүмүүс урж ирээ тэрийг хүлэмжшүүлсэн юм бол байхгүй. Тэр гадаад байгаа хүмүүсүүд институт гэдгээр байж лвэг. Тэрүүгээр байж лвэг. Тэрний араас өшөө олон хүмүүс явал. Тэр нөгөө нэг кинон дээр нэг ямар кинон дээр вэ? Ховор хүмүүс дээр өлөөдөө тий. Ганц хэнийг явуулж ирснээс өөр 100 малчин дагуулаа явуулъя гэдэг нэг тийм онгоо шиг тий. Тэгж явуулах мань явдаа гэдэг шиг тий. Ерөөсө тэр гадагшаа байгаа хүмүүсүүд дээр та нар ирээч ээ гэдэг явуулах ямар нөхцөл байдал олсныг бид нар сая сүүлийн хэдэн жил харсан шүү дээ. Тэгэхээр ерөөсө энийг маш сайн төрийн маань нөгөө сайн бодлого маань хэрэгтэй байна. Ингээд болох юм шүү дээ. Ингээд судална. Тэгэхээр хоёр төвшөнд асуудал авч үзэх юм байна л да. Нэг нь бол юм масс одоо төрийн төр давхар иргэншилч байна уу? Нийт тулгараад байгаа асуудлыг бол үнэхээр шийдэд хамгаалах хэрэгтэй. Хоёрт нь тэр инженерүүдийг заавал нөгөө зөгийн үүр гэлтэй би зөгийн үүрийг буруу гэж боддог л да. Цаг нь болоог бэлдээгүй гэж зүгээр нэг юм үр дүн багта. Яг хэрэгтэй хүмүүсийн тэнд нь ажилуулад Израиль гэсэн тэгсэн байдаг шүү дээ. Хамгийн диаспорын бодлогыг оновчтой хэрэгжүүлсэн хөгжлийн тулгуур болгож чадсан улс бол Израиль. А босод усч нэрийг хийж байгаа. Тэнд инженерүүд ажилуулж байгаа. Дараа нэг цаг нь болохоор тэр хүн заавал цаг нь болоог байх тэрийг авчраад хэрэггүй. Цаг нь болохоор тэр хүн багт компанийнхаа салбарыг дагуулж ороод ирж. Тэрсэн дахиад нөгөө 100 хүнээ дагуулж ороод ирж тээ. Тэгээ ингээд холбоо өс. Тэгэхээр бид нар баг бодлого гэдэг нь тэр мастач гэсэн бодлого байж болно. Дээр нь дахиад яг хамгийн гол цөөхөн бодлого нь бол зүйл нь бол дээдлийн тэр нэг толгой хүмүүс шүү дээ. Одоо тэр тархийг дагуулад байгаа, мэдлийг дагуулад байгаа хэсгийг бодлоготойгоор олшуулад буцаагаад авчирч. Тэр чинь тэгээд дагуулад. Тэр чинь нөгөө нэг критик масс үүсгэх гэдэг асуудал байгаа байхгүй юу? Критик масс үүсгэж чадахгүй бол бидний зүгээр цөөхөн нөгөө явуулаа ингээд хитэн салбар хитэн хүмүүс ирээд мөр явахчихгүй дээ. Яг тэр яг нөгөө Америкт нөгөө нэг
H1D гэдэг нэг визэд төлөө те бүх юм байгууллагаас хангадаг. Яг тийм визтэй хүмүүс гэж одоо тэр үед 5 жилийн өмнө тэр юм харж хатл мэдээлэл харж хатл 39% нь энтгэгчүүд гэж хэлсэн байдаг. 0.2% нь 0.2% нь монголчууд гэдэг. Тэгээ нэг 500 хэдэн хүн виз авсан байна л да. Гэж одоо анхны тэр виз авсан хүмүүсүүд одоо Монголд орж ирээд ажиллаж байгаа хүмүүсүүд байгаа. Ингэж боловсруулбал нэг юм л ялгаа хийчмаар л да нэг ярьж байгаа юм шүү дээ. Одоо бодлого гэж юу вэ гэхээр бид нар бодлого гэхээр юугаа хэлчихэд байна л да одоо юу гэдэг нэг давхар иншил болон дөгөн жижиг ахуй асуудал шийдэхтэй. Тэр хараагаа хойлоод ингээд түмэн том юм байгаа юм шиг бодоо тэрэндээ ингээд түүхтэй тэр хоорондоо фейсбүүкээр ч юм ингээд маргалдаад ингээд дуусчихдаг. А бодлого гэж байгаа нь тэр хоёр нэгдүгээр ирэмбийн буюу яг тэр хідэн IT инженер ч юм уу те монголчуудын амжилт гарах магадaltaа салбар дээр хідэн хүн бэлдээд хэдийг нь авчирад хэдийг нь тэнд нь байршуулах вэ гэдэг нэг цөөхөн шийдэл шийдхийг л бодлого гэж ойлгомоор байгаа юм л да. Тэгэхгүй бол бид нар яг юутай холчоод байгаа одоо юу гэдгийг тэр солонгос тараар ажиллаж байгаа нэг асуудалтай. Би тэгээд бас дараагийн яг асуултыг энэ тойлтой гарч ин л да. Энэ хугацаанд өнгөрсөн одоо хэд ч үү 25 жил нийлт осноос хойш олон хүн явсан тэдний асуудлууд босч ирсэн ч гэсэн аль аль тал нь хоосон суугаагүй гэж бодож ин л да. Сая төрөний дурддаг зөгийн үр гэдэг хөтөлбөрөөс ахуулаад хөх гэрэг гэж хүртэлтэй одоо бараг 7-8 жил болох ч юм уу те хөтөлбөрүүдийн гараад. Гэхдээ одоо ингээд харахаар амжилттай болсон хөтөлбөр ер нь баахгүй байгаа байхгүй. Нэг гой ингээд босож ирдэг, нэг хэсэг инерцээр явдаг, тэгснээ пак гэдэг ундаг эсвэл ингээд алга болчихдаг. Энийн учир шалтгаан мэдээж ингээд бодлогогүй, судалгаагүй байгаатай холбоотой байх л да. Гэхдээ бид нар ингээд одоо суугаа харахаар ерөөхдөө асуудал бүгд ойлгоод хүлэн зөвшөөрөөд нь шүү дээ. За үнэхээр ийм байна, ийм байна гэдэг. Тэгээ яагаад ингээд хэдүүлээ нийлээд ойрын хугацаанд яг модтой шийдэл болгоод яг үйлдэл хийж болохгүй юм бол энэ дээр бидний хариуцлага яг тус тусын хариуцлага юу байж болох вэ? Би зүгээр энэ гадаад тух иргэдийн асуудлаа та нар ярьж байгаа болохоор тэрэнд бол одоо ийм тим гэж оролцмааргүй байна. Зөв яг бодлого гэж түрүүн ярьж байгаа тэ таны ярьдаг тэр зүйлд бодлого нь болоог нь бидний өнөөдөр ярьж байгаа жижигхэн асуудлууд өрдөөсөө бүгдээрээ шахуу бараг биш. 1992 онд Монгол Улсын иргэн гадаадд чөлөөтэй зорчих цагаас тухай хууль гаргаад нөө паспортыг чинь цагдаа биш иргэний байгууллага олгодог болгоод Монгол Улсын иргэн дуртай зүгтээ явж болно. Гэхдээ та виза аваад яваарэ. За тэгээд хуваарийн явж байгаа бол өөрийнхөө одоо эрсдлийг, зочд буудлыг, унаагаа, зардлаа өөрөө даагаарэ. Эрүүл мэндийн даатгал болвол хамрагдаарэ. Европ юунд явах. Ингээд явж байгаа. За тэр үеийнхэн бол тухайн үед бид нар одоо хийсэн ч хийлээгүй ч мэдсэн ч мэдээгүй ч бас өөрийнхөө түүхийн үүргээ гүйцэтгсэн байхгүй. Ганцхан аймагт л байхгүй. Нэгдүгээр үе. Тэр ганцхан аймагт бол одоо үнэхээр манай одоо картын системд орцсон энэ хүнд үед бол одоо мэдчихэж дурд төршөө сайд төрш рүү худалдаа бизнес хийгээд өнөөгийн одоо бас манай нэлээд амжилттай явж байгаа бизнесмэнд хүртэл одоо энэ замаас эхэлсэн шүү дээ. Тэгээд тэд нар чинь бол өөртөө нэмээ өртөгч юм ашиг олоод тэр ашгаараа одоо яг Монголд байж хэрэгтэй дутуу байгуудыг авчирч өөрсдөө ахуй амьдралыг тэтгээд өөрсдөө хамаацлууд ингээд явчихсан. Энэ нэг бол нэг 90 тэнийх удаан үргэлжилсэнгүй те нэг 90-аас 95 оны юм гээд ингээд ганцгийн 8 маань явж итл одоо манах нөгөө бодлого бас сайн орж харсан уу? Шаардлага байсан уу? 95 онд одоо гээд нэг талдаа виз тавлаад эхэлдэг. За ингээд жоохон хүнд байдалд ороод явж итл манах одоо төрөний хэлбэр одоо хөдөлмөрийн одоо цагаачлал их үү шилжилт хөдөлгөөн эхэлж байгаа. Тэрэн дотор бол солонгост оч хөдөлмөр эхэлж байгаа. Европ одоо бус тусуудад хөдөлмөр хийх юм үйл явцуд эхэлж байгаа. Тэд нар чинь бас мөн л одоо 2008 он хүртэл одоо манай GDP эдийн засаг бол тэтгэлэн сайн юм үзүүлж чадахгүй байсан баг. 92 оноос хойш хамгийн гайгүй нь бол 2008 онд ирж үзүүлж байгаа тийм төвшөнд явж урч хийж байгаа шүү. Тэр хүртлээ бол энэ хүмүүсийн одоо ар гэрдээ үзүүлж исэн одоо хувь одоо үүрэг гэх юм бол гавья бол их биэлтэй. Тэгэхээр зэрэг энэ гадагшаа явах хөдөлгөөн бол ямар ч үсэн чөлөөтэй байх хэвээр олон улсын иргэдэд нийцэж явах хэвээр эдийн засгийн дуртай газар явж явах хэвээр хой хүн бочроос өөрийнхөө хариуцлагыг өөрөө хариуцаа явж явах хэвээр энэ зарчмаар явж байгаа. А дээрэс нь энэ бол одоо хүртэл үргэлжилж байгаа. Өнөөгийн засгийн газрын өөрөө хөтөлбөрт ч гэсэн одоо Монгол улсын иргэн гадаад зорчих нөхцөл хөнгөвчлөнө гэж байгаа. Төрийн хэлдэг дараагийн үе шат маань одоо хүүхд хүмүүс маань одоо нэг заа нэг жоохон хямралыг давлаа, нэг үр хүүхдтэй боллоо, суугаад жоохон тогтмоод ирэхэд хүүхдүүдтэй болохоор нөгөө үлдсэн, хоромтлсон бүх мөнгөө одоо энэ хүүхдүүд бол ирээдүйд бол ямар ч байсан над шиг ингэж явахгүй ээ, төр дэлхийн эдийн засгийг үгүйж дантаа улс орон гэдэг зэрэг ингэж байх уу гэд боловсруулаа зарцуулж байгаа. Тэгээ ч нэг гадаад руу боловсруулаа явж байгаа. А нөгөө хэдэн хүмүүс маань тухайн үед эрүүл мэндэ хайхрамжгүй явснаас ч юм уу одоос манай яг үндэ бас дотоод эрүүл мэндийн системийн
асуудлаас болоод үнэхээр одоо ихэнхд нь гадаад явж имчилж байгаа. Тэгээд зөв давмга одоо сүүлийн үе давмгалж байгаа асуудал бол үндсэндээ бол тэр боловсрал эрүүл мэндийн байгаа байхгүй. Тэгэхээр бас энэ гадаад зорчих нөхцөлийг одоо сайжруулах хандлага явж байгаа. Гэхдээ энд маш том ахармар байна. Монголд явж байгаа хүн болгон буцаж их орондоо ирэхийн төлөө байдгийн. Энд Монгол хүний чанар уу эсвэл нүүдэлчин ийм дард түмний мөн чанар уу эднэр бол заавал Монголд эргэж ирэхийн төлөө байдаг. Тэгэхээр бид нар бас нөгөө дахиад тэд нар эргээд ирэхэд нь бас нөхцөлийг бас бий болгоод өгсөн байх хэрэгтэй. Тэгээд хоёрдугаар нь болгоно Монгол дотор явж байгаа бүх бодлогууд буцаад гадаад байгаа бодлого гэдэг нь одоо нийгмийн бол өглөөний цайч гэдэг юм уу сурах бичгч гэдэг юм уу тийм. Одоо гадаад бол төрөө таны ярьсан судалгаанд сэтгвчлэн судалгаа хийж байгаа. Тэр нь яг хөтөлбөр төрч байж байгаа шүү дээ. Одоо та яагаад явсан юу хийж байгаа эрдэмтэнд одоо эсвэл одоо тэр маш олон сэдвэр ингээд сэдвчлсэн судалгаанууд ингээд байнга хийгээд идэв юм бэлээ. Тэгээд тэрнийх одоо тэр бидний ярьж байгаа юм чинь зүгээр л тэр бодлогын дот судалгаануудын гарч байгаа үр дүн нь хууль журам тусч байгаа чинь одоо нэг жижиг юм болоод байгаа юм. Давхар хариулалын өмнө бол хоёр Монгол аав ээжээс төрсэн хүүхдийн визийг хурамжгүй олох гэсэн тогтолгосон. Төр зуурт юм баггүй юу? Гэтэ энэ чинь ингэж бас өнгөц хандаж болохгүй. Ягаад гэвэл зүгээр тэр хүүхдийн наашиг 2-3 настай дан төрөний хэлдгээр виз авахт нь хурамчгүй олгоод хайвэжээр мөнгө төлөхгүй учраас гайгүй яваад байгаа. Дараа нөгөө хүн чинь бүр шал өөр сэтгэлгээтэй хүн болчоор гэр дотор ойлгохгүй хүн болчихоос өмнө Монгол гэсэн юм зүрхэнд нь өөрөө хадгалж явах үднэс бид нар заа ингэж авъя гэж. Энэ чинь бас нөгөө том бүр нөгөө том бодлогын дотор л явж байгаа л нэг асуудал. Тэгэхээр Монгол улс бол хизээд нээлттэй. Манайх гадагшаа гайх интернационал үзэлтэй хаашаа ч очсон манайхан одоо аль ч оронд очсон л одоо ердөөс тэр одоо сайхан гэж хэрдэ. Гаднаас хүмүүс орж ирэхээр нэг тийм үндэсрэг үйлдэлтэй болоод дуулын нэр чинь харилцаа ил байх хэрэгтэй юм л да. Хэрвээ би одоо Орос ч юм уу, Америк ч юм хаач ч, Африк ч юм, Арабд очиход тэр улсд л одоо сайхан ханддаг бол тэр ард түмэн сайхан өндөж аван тий. Тэгэхгүй тэр ард түмэн л нь одоо ингээм тийм сайн муу юм ярьчихад дараа нь очих нь бол одоо амаа алхах тус юм шиг болох байх. Тийм учраас энэ ер нь жоохон тийм интернационалч жоохон гэхдээ тэр нь интернационалч гэдэг чинь юмыг сайн үздэг, уян хатан байдаг. Манай нэг бас нэг үндэстний нэг бас мундаг том чанар байгаа шүү дээ. Ийм том хардаг тий, одоо их өргөн хардаг. Ийм байлах гэдэг ийм асуудал бол байгаа юм шүү гэдэг бас энэ жоо тэмдэглэж хэлмээр юм бол. Яг Ариун бол захирлын хэлсэн дээр ингээд хэрэхэд 2003 оноос 2006 онд үндэстний нийт бүтээгдэхүүний 10% нь гадаадх монголчуудыг шилжүүлж ирсэн мөнгөс. Яг тэрийг нэг Азийн хөгжлийн банкныхан бүр ингээд нарийн танаа далд эдийн засгийн мөнгөгээд 250 сая доллар дундчаар жилийн. Юусе одоо ер нь одоо ч гэсэн гаднаас орж ирж байгаа монголчуудын энэ мөнгөний урсгал бол ер нь 200 сая доллараас буухгүй байна. Энэ бол яг далд эдийн засгийг дэмжиж яваад байгаа. За тэр зүйл байна. А тэр нүү сэдвчилсэн судалгаа гэдэг дээр одоо би зүгээр дан ганц солонгосыг аваад судалчлаа. Судлаад ингээд мэдээллүүд нь байгаа болохоор татаж явж үзэл тэн дээр анализ хийгээл янз зэрэг тезис ч юм уу нэг юм судалгааны өгүүлэл болохоор тавиад идэх болохоос биш. Би яг ингээд бүр ингээд тухайлан судлал маш их зүйлүүд байгаа. Энэ чинь бүхэл бүтэн айгүй том сэдв байгаа болохоор. Тэгэхэд одоо ингээд гадны манай монголчуудад нэг тийм сэтгэлгээ үүдэв. Солонгос руу ер нь нэг тийм дунд боловсролтой нэг ажил хийхээр л явсан хүмүүсүүд байдаг гэдэг сэтгэлгээ байгаад байдаг байхгүй. Гэтэл энд монголчуудын хамгийн их мөнгө урсгадаг газар болчиход байгаа. Одоо би нэг тийм нэр томьёо гаргаад солонгос бол монголчуудын entertainment орн гэдэг. Одоо ерөөсөө тийм болсон биш. Эмнэлгийн үйлчлэгээс ахуулаад хүүхдүүд тэнд бараг тоглуулж байна тийм. Казинод ч байна тийм. За тэгэл ингээд ерөөсөө ингээд монголчуудын хамгийн их мөнгө одоо мөнгөний нөгөө нэг олдсон мөнгөө буцаагаад солонгосчууд чимээд авчдаг. Энэ чинь солонгосын бодлогоосоо илүү энэ чинь ерөөсөө биднэрт ганц гарц маань энэ болчиход байгаа байхгүй. Арга ядахтаа чөлөө аваад 3 сарын виз аруулаад явж байгаа залуучууд зөндөө шүү дээ. Ажлаасаа чөлөө аваад явж байгаа тийм хүмүүс байж идэг. Тэгээд өнгө бодоод үзэхлээр энэ ингээд одоо ерөөсөө энэ бодлого байх хэвээр байна. Энэ бодлогыг ингээд нэг тийм тууштай судалгаа байх хэрэгтэй. Тэн дээр толгуурлаад ингээд одоо нэг тийм айгүй сайн чадвартай хүмүүсүүдэд дитгэхтэй. За эсвэл энэ мас гэж байгаа энэ хүмүүсүүдэд бас нэг тодорхой хэмжээгээр ойлголт өгөх. За гадаадх байгаа монголчууд хүүхдүүдэд боловсрол олгох гэж ингээд жишээчтний явуулал зүгээр юм шиг судалгаа гэснээс одоо ингээд харахад одоо юу гэдэм дэ одоо чи бид амар олон их усрээс мэдээлэл авдаг болчлоо шүү дээ. Сошиал медиа, интернет, альбан бос гэд нэг бодлын ингээд мэдээлэл цуглуулгад тэрийг бодохоор амархан юм шиг тий. Хаа байсан Африкт байсан Монголтой холбогдоод мэдээлэл авч болж гээ. Аа хуучин бол хуучин гэдэг нь одоо энэ интернет, сошиал медиа айхтар өгчсөн юм одоо чи миний санд жаа 10 гаруй жилийн өмнө цахим өртө холбоо гэж байгаа сүлжээ гэд тий. Тэрүүгээр нэг өөр ингэсэн форумтаа, имэйлийн сүлжээтэй бас нилэн яг хязгаарлагдмал хүрээнд ч гэсэн аягүй цэгцтэй тий. Бас нэлээд боловсрогдсон тийм мэдээлэл урсдаг байсан болов уу гэж харддаг л да. Тэгэхээр
10 хэдэн жилийн өмнөх тэр мэдээллийн урсгал бааз чанар, одооний энэ мэдээллийн урсгал бааз чанарыг ингээд харьцуулахад бид нэр одоо байгаа энэ давуу талыг яаж яг энэ яриад байгаа асуудалтайгаа ууж зөвөр ашиглах юм боломжтой гэж харж байна. Бүртгэлийн үед бол ерөөс хамгийн найдвартай бүртгэл уулын бол хилээ орж гарч байгаа асуудал. Тэр бүртгэлийг яг аваад гэхдээ зөв бүртгэлтэй холбоотой асуудал бол тэр чинь их нэр юм баггүй яа. Тэгэхээр орж гарч байгаа мэдээлэл гэдэг чинь хин тэрэг бүртгэх ёстой, хин зөвшөөрөл хандах эрх. За яг ба тодорхой хэмжээний уул нь бол нээлттэй болгоч хин дээр бүр их олон шийдэл гарч ирнэ л дээ. За дараад нь заилийн жантай олон монголчууд байна. Одоо эднийг төгөл яах вэ? Тэгээ яг 99 онд захим өртөө сүлжээ үүсгэн байгуулах гэж яг үед бол тухайн үед бол нөгөө бүгд гадаа гарцсан. Гадаад амьдарч байгаа, сурч байгаа хүмүүс чинь эргээд хооронд ярьмадаг. Нөгөө өнцөрөг үйлдэл бас Монголын төлөө юм хиймээрээд бас хоорондоо мэдээлэл солилцмаар байдаг. Тэгэхээр тэр чинь нөгөө тухайн үед байсан хамгийн мундаг технологинд ерөөсөө мэйл, групп мэйл байсан. Групп мэйлийн хоорондоо мэдээлэл солилцоо тэн чинь маш олон хилцүүл өрнөгддөг байсан шв. Одоо тэр бол технологи бол үүргээ гүйцэтгэх болцсон. Одоо бол яаж ихээр мэдээлэл авах сурвалж нь бол хангалттай. Мэдээлэл солилцох нь ч хангалттай. Одоо тэдний цэгцтэй яаж яах вэ, ашиглах уу? Тэн дээр ямар бодлого байж болох уу гэдэг дээр хамтдаа ажиллах юм хэрэгтэй. Тэр уртаа зүгээр цахим өртөө бол ингээ өртөөчлсэн байдал явж байгаа л та. Тэгэхээр энэ дээр хэдэ тийм ярих хэрэгтэй. Нэгдүгээр хилэн чанд байгаа монголчууд яаж ашиглах вэ асуудал. Тэнд нь байхт нь яаж ашиглах юм? А эргээд тэнд гад хилэн чанд монголчуудын үүргийг одоо их тодорхой болгож өгөхмөр байгаа. Тэгэхгүй бол хүмүүс дунд гэж байгаа шүү дээ. Би амрыг хараад тэн суугаад идэх тэгээ олон юм яриад идэх гэсэн юм яриад те. Бараг л хөшгөрөө энд ирж ясаа тавих гээд байна уу гэдэг юм яриад. Хэтэл төрөний ирдэг. За тэдний нааш ирж мөнгө урсгалаас гадна өөр ямар юу үйлчилж байгаа. Тэрийг их тодорхой тоормтой сайн сурсалж байхгүй бол нөгөө хүмүүс маань яг ирээд туслаад Монголын юм хэлжлэгээ баярлал явчих чаг байхгүй. А гэтэл тэр нөгөө үүрэг гин тодорхой болож өгөх тусам тэднэртээ хандлага бол өөр. А нөгөө талаас бол буцааж авчих асуудал. Буцааж авчихтаа нөхцөл бүрдээгүй авчруул бас тийм юм. Яг тэгвэл тэр үн чинь тэндээ байхтай их үүрэг гүйцэтгэжсэн асуудал бол энд ирээд нэг өмрөөдлөө билүү яг юугаа болох вэ гэсэн. За тэрний дараагийн асуудал нь юу гэхээр за одоо бид нар яг гадагшаа бодлоготой гарах чадвал буцааж авчих ингээд эргэлтэнд оруулах асуудал яригдж байна. Дээрэс нь Монгол улс өөрөө дүүл шилдэг хүмүүсээ гадагш нь гаргаад тодорхой хэмжээ боловсруулаад буцааж авах гэдэг нь шүү дээ. Тэрэндээ адилхан Монгол улс өөрөө тэгвэл нөгөө дутагтаад байгаа хүний нөөц мэрэгсэн инженеруудыг хүмүүс яах вэ гэсэн. Яг нөгөө уул уурхаан том төслүүд өргөж явах үед шинтглийн орноос гаргасан. Би андуураг бол 8000 инженер 30000 мэрэгсэн ажилтан хэрэгтэй гэсэн тооцоо гарч байгаа шүү. Тэр үед цахим өртөө холбоочин анх нөгөө хөх хэрэгээ гэдэг төслийг санаачсан. Гэтэ тэр үед бас жоохон гоовис асуудал байсан л да. Хөх хэрэгээ нэгүүд байхан хятадас хүмүүс авчаад явах гэдэг. Тэр бол нөгөө дэлхийн монголчууд хөтөлбөрч гэсэн одоо орцсон байгаа нөгөө уугуул иргэд гэдэг юу асуудал бас тусгацсан мөч. Тэрнтэй адилхан яг тийм үнэхээр 30000 мэрэгсэн инженер байгаа бол монголчууд тэнтэй тоон хөрөхгүй байвал гаднаас авч таа. Гаднаас авчруул өөр юм гэсэн илэхтэй Монгол дурдаас шилж авчирье. Дээрээс нь нөгөө цахим өртөнд тэтгэлэгч нэр байхгүй. Тэтгэлэг үе. Гэхдээ шилж жагаад сургая. Өөрөөр хэл шилмэл хүмүүс энэ сургаад тэр нь үлдээд ажиллавал нөгөө бид хүмүүсээ гаргахаас гад нөгөө Монгол дурдны дундаас шилтгүүдийн цуглуулж авчирье гэдэг асуудал. Энэ мэнь эргээд нөгөө оюуны чадвартай хүмүүсийн эргэлтэнд чиглэсэн үйл ажиллагаа байсан. Тэр маш товчгүй яаж за цахим өртөө байдсан юм байна тэ. Одоо сайн энэ мэдээллийг яаж зохицуулах вэ гэж асар их мэдээлэл байна. Тэр шийдэл амархан байгаа. За харин бол захирал зөвлөл энэ маш их ажил хийгдэж байна тэ. Эдний харьяа. А гэхдээ хүн амын 5% нь гадаадд. За үндсийн дотоодын нийт бүтээгдэхүүний бараг тэр орчим хувь нь гадаадтай хамааралтай шууд мөнгөн шилжүүлэг байх магадaltaй. Энэ бол эдийн засгт бол маш том нөлөө байхгүй. Бүр маш том. А тэгэхээр ийм том нөлөөл элитийн бий болсон байхад бид нар зөвхөн одоо юу гэдгийг гадаад ямар дамжуулаад ингээд харьцах нь асуудал шийдэх маягаар тий шийдэх нь бол дийлдэхгүй л дээ. Тэгэхээр яг чинь нөгөө яриад байгаа тэр хөөх гэрэг байна уу? Тархины тэр дайжилтыг яаж шийдэх вэ? Ер нь зүгээр гадаад байгаа монголчууд өөрсдийнх нь зорилгоор яг улсын хөгжил яаж ашиглах вэ? Яаж өөрийнх нь хүслийг нь биелүүлэх вэ гэдгийг арай өөр бодлогын субъект, арай илүү өрхөн мэдлэлтэй урт хугацаатай тэр залгам чанартай тий бодлого гаргадаг судалдаг газар хэрэгтэй юмс таарч байгаа. Тэгэхгүйгээр тэр мэдээлэл ашиглаж чадахгүй. Мэдээлэл ямар ч үнцэнгүй бөгөөд тал талд одоо улам олшруун тийм бахан асуудал төвшүүлсэн зүв буруу бахан тийм хилцүүлийн шүүмжлэл дунд л бид амьдрах болчиход байгаа юм. Тэрөөс л тэр институт энэ дээр бол нөгөө аюуг бас дурдах хэрэгтэй байна. Илийн жанта монголчуудын зөвлөлөө тийм ээ. Сүүлийн 15 жил өрөөсөө л ингэж болсон. Би зүгээр энэ дээр зүгээр нэмэт хэлэхэд юм байна. Яг хөө тэр дэлхийн монголчууд хөтөлбөрийг бас бичих гэж нэлээд судалсан зөвлөлдөж байгаа. Тэгээд тэн дээр бол хэд хэдэн нэг том асуудал байгаа. Нэг нь болохоор зэрэг
тэр иргэдийн чинь физически биеэр нь давчрах биш. Тэр хүмүүсийн мэдлэг, тэр хүмүүсийн патент, тэр хүмүүсийн ажиллаж байгаа энэ бүх юмыг бид нар яаж авах вэ гэдэг тэр одоо оюуных нь потенциалыг чинь аваад ашиглая. Хамтын ажиллагааг нь ашиглая. Тэдний сүлжээ, нетворкийг нь ашиглая гэсэн тийм концепцэнд энэ нэмэгдээд орчиж байгаа. Тэгэхээр зэрэг тэр хүн бол хизээ дуртай цагтаа манад ирээд ажиллах ч юм уу өөр их хүмүүсийн хаваад байх тэнд бол тусгай илүү боломж олгож явах хэрэгтэй. Хоёрдогт нь болохоо зэрэг манайх энэ яг түрүүний чинь одоо бид нар бол нөгөө тэн дээр чинь түрүүний тань хэлдэг хилийн чандугаар гэдэг нь зөвлөлгээд төрийн байгууллагын дандаа төрийн нарийн бичгийн дарга нар тэгээд одоо тэгээд дээрэс нь төрийн бус байгууллагуудын төлөөлөл ингээд орцсон. Тэгээд бүр одоо хөндлөнгийн бүс ингээд зөвлөл ингээд байж байгаа байхгүй. Тэд нар ингээд хуралдаа жил болгон төлөвлөгөөгөө батлаад ингээд явхаар байж байгаа. Тэрэн дотор яг хамгийн гол чухал юм бол бас нөгөө төрийн мэдээлэлс чинь яг төр маань юу хүсээд яг юу хийж байгаа тэрэн дээр яригд маань яг ямар хувь нэмэр хандив оруулах хэрэгтэй байгаа юм бэ гэдгийг бас жоохон иргэдэд мэдээлж хэрэгтэй байгаа байхгүй. Тэр одоо сургалтын дээр ч юм уу явах гэдэг. Тэгэхлээр зөв тэр асуудал бол бас уг нь тэр юугаар хэрэгжих хэвээр дараагийн нэг юм бол энэ нөгөө бид нэр тэр одоо хөтөлбөр дээр ингэж томьёолсон юм. Монгол зан заншил одоо соёлыг өвлөгч арт түмэн гэж дурагт ангидас хэлээ. Тэгэхээр эн чинь Монгол зан заншлыг энэ уламжлаад явж байгаа хүн дэлхийд дээр бол маш олон сая байна л да. Эднэртэй харилцах харилцааг бас энэ хилийн чанд байж байгаа иргэдээр дамжуулаад хийя гэсэн ийм нэг томоохон юм явж байгаа л да. Тэгээд хамгийн бүр чухлын чухал юм бол манай тэр хилийн чанд байж байгаа иргэд болгон чинь өөртөө Монгол улсыг бол бас хинбэ гэдгийг харуулад байгаа чинь. Америкт бол Монголыг мэддэг байсан байгаа байхгүй юу? Монголчууд тэнцээс ууршиж одоо очиж сурч хөдөлмөрлж байгаа. Тэр Америкт Монгол иргэн хүн гэдэг чинь ямар шуу чанартай, ямар шуу хүмүүс байд юм бэ? Адилхан нэг аз царайтай хүмүүсээс юугаар ялгаатай юм бэ гэдгийг харуулад одоо бол тэнд одоо байгаа гадаад иргэдээс хамгийн бага гэмт хэрэг одоо холбогддог одоо үзүүлэлтээр хамгийн peaceful гэдэг ингээд орсон учраас өнгөрсөн удаа одоо өнгөрсөн онд болсон Америк Монголын зөвлөлт хөлтөөр бол Монголын одоо тэнд сууж байгаа хүмүүсийг бол хамгийн тийм peaceful арт түмэн байна шүү гэдгийг бол одоо хоёр тал бол ярьж хүлэн зөвшөөрсөн байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүмүүсийн одоо энэ хэмжээнд хүрэж байгаа асуудал ч гэсэн бас усар хоорондоо хувь нэмэр оруулчлаа. За уучлаарай манай нэвтрүүлгийн цаг дуусч байна гэж найруулагч тагч. Тэгэхээр сүүлийн асуултаа би та бүхэн тавиад товчхон хариуллаад нэвтрүүлгийг өндөрлөхийг хүсэж байна. Бид нар сая нэлээ ярьлаа. Яг Сингапур ч байна уу, Израиль ч байна уу, Япон, Солонгос гэдэг дайны дараа ялангуяа энэ улсуудаас маш их хэмжээний залуучууд хүмүүс нь гадаад өндөр хөгжилтэй улсууд руу яваад зарим нь бодлогоор явуулаад одоо энэ өнөөдөр ингээд хөгжилтэй улсуудын төвшөнд хүрсэн гол их сурулж нөөц нь болсон гэж ярьж байна. Дээрээс нь түрүүн айгуу чухал зүйлийг дурдлаа. Одоо нөгөө хууль журмаараа эхэлж явсан гадаад явсан хүмүүс нь тухайн улсынхаа хууль эрх зүйн хэмжээг дагаад яваагүйс болоод дараагийн явах гэж байгаа хүмүүсийнхаа замыг нь те хаадаг сөрөг нөлөө үзүүлдэг Монгол улсын паспортын одоо нэр хүндийн унагдаг нэг юм болцсон байгаа юм байна. Тэгэхээр энэ явж байгаа залуучууд нь буцаж Монгол руугаа ирж яг бодиттой төрөний хэлээр бодиттой гар хөлөө оролцуулаад 50 нэмэр оруулах. Дээрээс нь тэнд байгаа монголчууд маань яг хууль дүрмээ мэдээ сахиад ингээд сайхан ажиллаж амьдрах энэ процесс үр дүн гарах хугацааг та нар яг төрийн бодлого судалгаа энэ төрөйг уяад ерөөхдөө хэдэн жилийн дараа л яг одоо ингээд жигдэрэн дээ гэсэн тийм төсөөлөлт төлөвлөгөөтэй байна. Өнөөгийн байдлаар байна гэдэг үг хэлцгээе. Ер нь бол иргэдийг гадагшаа төрөн илжсэнараа одоо дураараа чөлөөтэй зорчихын нөхцөлийг баталгаажуулах асуудлаар бол гадаад юм бол нэлээд олон ажил төлөвлөлөд байгаа. Нэлээд олон мэлтгүү одоо бидний тухайл бол одоо Швейцарт бол бүх төрлийн паспортын иргэд виз зорчоо гэдэг санал бол тавьсан байж байгаа. Америк нэгдсэн улсад энэ асуудлаар яриа хэлцээ хиймэ. 2018 оноос визийн өнгөлт нь амрагдъя гэдэг. За Солонгосын одоо хүн хамгийн манайх ихээр орсон суудаг асуудал гэж байгаа шүү дээ. За зарим одоо жишээ Солонгостой бол ер нь аль ирээдүйд хоёр талдаа визгүй болох боломжийг нэг судалж үзээд энэ тал дээр байр сууриа нэг тодорхой болгоё. Эсвэл манай иргэд ихээр явдаг нөгөө элчин сайдын яамны хоочтой байдаг газрууд бид нар бас одоо хүмүүсийн нэмэд ингээд аль болох хөнгөвчлөх гээд үзээд байгаа л тавьдаг шаардлагуудын бас өөр болох гэдэг. Тэгээд тэн дээр нэг том одоо бэрхшээл юм уу төрийн зүгээс хийж байгаа нэг асуудал бол энэ 100% гадаадаас илүү манай өөрийн иргэдийн асуудал байгаа байхгүй юу? Тэгээ төвчээрийн асуудал юм уу одоо ёс зүй хүмүүжлийн асуудал юм уу манайхан бас жоохон ямиг алсын хардаг болвол жишээлбэл одоо Солонгост 90 хоног гэдэг чи одоо бас л түр ярьжээс тачилаа гэдэг 90 хоног бол бас л овоо хугацаа энэ боломжийг нь бид нар нэгэд 91 яваа дээр 2 яваа дээр ирэх юм бол тэр иргэд бүр олон удаа ивэ зөвчөч чи гэдэг
Тэгэхээр зэрэг энийг бол одоо ингээд хоёр талдаа яриа явж байхад бол ганц энэ 90 хоног явж байгаа энэ виз нь хугацаанд ирж байгаа хүн их байна уу хэрэг байна. Энэ визээг аваад харалж байгаа хүний тоо хэрэг байна гэдэгс хамаараад цаатлын шийдвэр авах гэдэг байхгүй. Тэгэхээр тухайн үед очиж байгаа хүн бол за би энийг хугацаанд нэг яваад ирье. Энэ чинь бас өөрийнхөө хэлсэн юмд буцаад ирэх юм бол дараа дараагийн хүмүүсийг энэ замаар явах боломжийг бүрдүүл. Монголын нэг хүн сайн явах шүү дээ. Магадгүй 100, 200 хүн ч гэсэн бас нэг юм үзээд нүтэйлээ төрөөнийхөө явсан тэр газруудаар яваад ирээсэй гэдэг боломжийг бас бодож бусдтай жоохон тийм өгөөмөр хандмаар байгаа. Бас өөртөө бол жоохон төвчээртэй. Дараа нь одоо Европ ч юм уу Америкийн визээр одоо яваад ирж байгаа бол тэр зөвхөн одоо өөрийнхөө залуу хүн ялангуяа тэнд очиод ингээд виз авах секторч бус бүх оронд явах боломжууд нь хаагдаад цаашаа 40 50 жил амьдрах амьдралаа бол зөвхөн тэр удаагийн өнөөдрийнхөө богинохон хугацааны одоо хэрэгцээгээр шийдэж болохгүй байхгүй. Тэр үед үстэй за би энэ дээр бол коммитмент амласан энэ хугацаанд явчих буцаад ирээ. Одоо дараа нь өөр улс руу явъя, өөр улс руу суръя. Тэгэхээр чи зэрэг энэ олон улсад яваад энэ олон улсад ингэж явж ирж байгаа энэ хүмүүжилтэй энэ хүнд бол боломж бол илүү их нэг нөөрийг бас улам илүү боловсруулж байгаа. Энэ буцаад нөгөө төрөө нэлж байгаа одоо гадаад байж байгаа бүх хүмүүстээр 3 сая энэ хүн амдаа бол одоо хэдийгээр жижигхэн үйл боловч маш том их хувьнмор оруулж байгаа байхгүй юу. Энэ дээр бол манай иргэд бас төртөөг хамтарч энэ дээр нэг зүг нэг одоо зорилготой баймаар байгаа. Судлаач энэ чинь миграцийн чиглэлээр бас нэлээд судалгаа хийсэн дараа багшаа бит. Хуцааны хувьд хизээ яана гэсэн. Хуцааны хувьд бол яг хүний амьдралын нэг үе гэдэг бол 20-25 жил гээд одоо өөрөөр анх миграц явагдаад одоо яг хүний нэг нийт хүй дуусаад хоёр дахь үе эхэлж байгаа юм л да. А төр маань угаасаа өөр ингэсэн өөр юм уламжлалт бодлоготой байх хэвээр. Ингээд үзэхэд одоо бид нэр шинэ өөр төрлийн тий миграцтай одоо нүрт толж байгаа байхгүй. Одоо нөгөө нэг 8 чид юунууд байхгүй болоод тий боловсралтай эсвэл өөр үзэл бодолтой тэр хүмүүс байгаа. Тэгэхээр энэ дээр хамгийн түрүүнд нэгдүгээрт нь төр өөрөө бүгдөө яг нэг тийм нэгдсэн бааза бий болгоод яг хэрэгжүүлжсэн тэр нөгөө нэг үндсэн зарчмын ойлголтуудыг тунхаглалын зарчмаар гаргацсан шүү дээ. Энэ чинь бол Монгол улсын эрх ашигт нийцсэн зүйл байгаа болохоор. Тэгээд яг замын эхлэлийг тавьчих юм бол энэ бол нэг хоёр засгийн газрын хэмжээнд бол хийгдчих ажил болоо гэж байна. Ягаад гэвэл энэ бол хамгийн ухамсартай хамгийн одоо нөгөө нэг юу мэдээлэлжсэн хамгийн их оромжж болох их орон засгийн газар гэдэг нь 4 жил 8 жилиг илж 4 жил солигдох хоёр засгийн газар гэж байна. Тийм хугацаа болчихлоо гэж байна. Миний хувьд бол сэр зам доктор хэлдэг үнэхээр хоёр дахь үе эхэлж байна. Өөрөөр 25 жил. 25 жилийн өмнө монголчууд бас гадагшаа гарах гэж явж байсан үе нөхцөл одоо шал өөр болчиход байна. Тэгэхээр энэ утгаар дээрэс нь бол гадаадын яамнаас бас дэлхийн монголчууд хөтөлбөр гэж гаргасан тэрийг хэрэгжүүлэх бодлого байна. Дээрэс нь энийг хэрэгжүүлэхдээ бас зөвхөн төрийн элчин сайд яам юуны байгууллагуудаас гадна одоо хэлийн чанд монголчуудын зөвлөл гэж байгуулагдсан. Энэ өөрөөл уус холгон байгаа монголчуудын холбоотой нэгтгэсэн зөвлөл сүүлийн орлын бараг 110-аад толгойд тагшвал ингээд ажил явж байгаа учраас миний бодлоор бол зөвхөн ямар ч хэсэн нэг 25 жил гэдэг бол одоогийн 10 жилийн дараа бол юм бол тэгтээ тооцоо судалгаатай бодлоготойгоор явж чадвал 10 жилийн дараа бол юм бол шал өөрөөр харагдаж өөр нөхцөл яригдах байх гэж байна. За энэ бол юугаар хэмжигдэхгүй л дээ. Одоо 2025-аар хэмжихгүй байх чинь энэ юунаас хамаарах вэ гэхээр яг энэ асуудалд гадаадх монголчуудын асуудал Монголын диаспорт хандж байгаа хандлага яг Монголын төр манлайлагч нар хандлага өрсөн цагт шууд өөрчлөлт энэ үед өөрчлөх юм бол 3 жил дотор өөрчлөж чадна. А өөрчлөхгүй яг энэ янзаар ингээ байгаадах юм бол 50 жил ч ингээ юу гэдэг ингээ байгаад. Уг нь бол Монгол үндэстэн бол органикаараа нутрууга тэмүүлдэг юм онцгой чадвартай тийм үндэстэнтэй тий. Тэгэхээр нэгдүгээр төр хандлага гэдэг нь гадаад байгаа монголчуудыг гадаад тэдний асуудал гэж үзмэрэг байгаа. А тэдрийг зах зээл гэж хармаар байгаа. Тэдрийг ашиг боломж гэж хармаар байгаа. Хөгжлийн маш том тулгуур гэдгийг хандлагын үл ойлгох хэрэгтэй байгаа. Асуудал гэж хармааргүй байгаа. Гэхмэслэн ингээд тэр байтга зөвхөн Монголоос гарсан монголчууд биш гадаад Монгол гаралтай Монголыг гээд тэмүүлж байгаа хүмүүс бол эдийн засгийн хөгжлийн маш том боломж юм аа. Монголыг гээд харж байгаа хөрөнгө оруулагчийг Монгол руу татаж чадаагүй бол огт ямар ч холбоо хамаарлаггүй Америк, Япон хөрөнгөж татах нь бол тэрнээс хэцүү шттэ. Тэгэхээр энэ хандлагыг өөрчилсөн цагт бол энэ бол яг төрөний тэр тусдаа институцэд байгуулад зөвхөн гадаад яамны харьяа биш мөрөнд тусдаа байнгын бодлоготой явах юм бол судалгаатаа нь явах юм бол энэ бол
богино хугацаан шийдэд тэр байх. 3 жил гэж шүү дээ, тийм ээ. Эдийн засгийн энэ хямралаас гарахад онцгой хувь нэмэр үзүүлэх үнэхээр том боломжтой. Том салбар шүү л. За та бүхэн маш их баярлалаа. Нэвтрүүлгийн цаг дууссан байна. Цаг зав аваад манай нэвтрүүлэгт оролцсонд дахиад талархал илэрхийлье.